Би уг нь Монгол улсын ерөнхий сайдэд ер нь Монгол улсад ямархуу төслийн нэгжүүд байгуулагдсан, ямар шалгуураар хичнээн ажиллаж байна гэдэг асуулт асуусан юм л да. Гэтэл гадаа дотоодын зээл тусламжаар хэрэгжиж байгаа нийт төслүүдийн мэдээлэл одоо хариулт ирсэн. Үүн дээр тавигдчихж байгаа шалгуур ямар их хэцүү орчноор зохицуулж байгаа гэсэн хариулт ирсэн юм байна лээ. Гэхдээ авсан хариултаас бас тодорхой мэдээлэлүүд харагдаж байгаа. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд гадаа дотоодын зээл тусламжийн хүрээнд нийтдээ 47 төсөл дээр 400 орчим хүн ажиллаж байна. За нийтдээ 30 орчим тэр өмнө зардал одоо гарч байгаа гэсэн тоо ирсэн байна лээ. Гэтэл эндээс бас амжилттай хэрэгжиж байгаа, амжилтгүй хэрэгжиж байгаа, хэрэгжихгүй байгаа ийм асуудлууд их байгаа. Түүнээс гадна манай засгийн газрын шийдвэрээр холбогдох яамдын шийдвэрээр улсын төсвийн хөрөнгөөр олон төслийн нэгжүүд байгуулагдаж байгаа. Сая одоо батнасан гэж асууж байна бас байгуулагдаад төсөл нь хэрэгжихгүй алга болчихдаг гэдэг. Тухайлх юм бол эгийн голын усан цэцгэлээс төсөл байж байгаа. Нилээд олон тэрүүн төрний зардлаар төслийн нэгж байгуулсан, олон тэрүүн төрний зардал гарсан. Одоо ямар ч үрдэн байхгүй болцсон байж байна. Гэх мэтээ одоо асуулуудаар бидний цаашд анхаарах шаардлага байгаад байгаа юм л та. Саяны ярьж байгаа тэр дээд боловсролын шинжлэх хөтөлбөр амжилттай хэрэгжиж байна гэж. Амжилттай хэрэгжиж байгаа бол ягаад дээд мэрэгжлийн цагаан захтай ажилгүй хүмүүс олон байгаад байгаа юм бэ? Ягаад нэг мэрэгжлийн боловсролын маань хөгжихгүй байгаа юм бэ? Энд гарч байгаа мөнгө төргийг одоо яаж зарцуулах ёстой юм бэ? Гэх мэтээ асуулууд байгаад байгаа. Сая болд гүшээрс гэр хороолын асуулт ирж байгаа. Гэр хороолыг хөгжүүлэхэд зориулод Германаас бидний 50 сая долларын хөнгөлөлтэй зээл аваад зарцуулсан. Нэг утаа алга болсонгүй гэр хороолыг хөгж тодорхой бодлого гарсангүй одоо болсон ингээд мухардмал байдалтай байж л байдаг. Дэлхийн банкнаас ингээд тодорхой яаж байгаа эрчим хүчний сайжруулах чиглэлээр дэлхийн Германаас төсөл хэрэгжүүлсэн. Түүнийх нь төслийнх нь 55% нь буцаад тэр зөвлөх хүчний зардал гараа авчихсан. За дэлхийн банкнаас тогтвортой төсөв санхүү тогтвортой байдлын төслөгөөд бас нэлээд мөнгө гарсан. Энийх нь бас 60 орчим мөнгө гараа авчихсан. Уул уурхайн салбарыг хөгжүүлэх гээд гарсан. Энийх нь 86% нь зөвлөх хүчний зардал гэж буцаа гараа авчихсан. Иймэрхүү байдлаар одоо юу гэдгийг энэ төслүүдийн үрдэн өр өгөөж нь харагдахгүй байна л да. Анх одоо төслийн нэгж байгуулагдах зээл хилэлцээр байгуулагдах үедээ бол маш одоо үрдэн гарна гэж ярьдаг. Гэтэл бодит байдал дээр байдаггүй. Одоо ганц жишээ хэлэхэд Японоос бид нар 80 сая долларын бас хөнгөлөлтөй зээлээр төсөв хэрэгжүүлж байгаа. Экспортыг дэмжих гээд. Японд та бид нар ил тод байдлын гэрээ байгуулсан 5700 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг татваргүй гаргана гэд шийдсэн байдаг. Гэтэл 80 сая долларын төсөв хэрэгжиж байгаа мөртлөө 5700 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнээс өнөөдөр хэдэн экспорт нь татваргүй Монголоос гарч ийна. Гэд үзэхээр үндсэндээ төслүүд маань хэр зэг үр дүнтэй хэрэгжиж ийна. Төслийн нэгжүүд маань хэр зэг ажиллаа сайн хийж байна. Хурдаа талсаа тарилга. За бямцагт гишүүний хэлж байгаа зарим зүйлүүд бол санал нэг байна. Үнэхээр одоо төслүүд зарим нь бол үрдэнгүй байна. Яг хүссэн хэмжээнд бас үрдүн гаргаж өгөхгүй байна. Анх төсөл авахдаа бол их гой гой зүйл бичигддэг. Тэгээ зам дундаа төрлөөрөө бэрхшээлд ордог ч юм уу. Тэгээ усаар аваад үрдүн буудаг ийм зүйлүүд бол байгаа. Тэгэхээр энэ ийм зүйлийг бол цаашдаа ер нь хэрцэнгүй баг ойлгох, бууруулах. За ер нь тэгээд энэ нэг зээл гэдэг зүйлийг ер нь багсгаж хөрөнгө оруулалтыг дэмждэг ийм л одоо орчин руу явъя гэдэг ийм бодлогыг бол засгийн газар бол барьж байгаа. Хэрэгтэй хэрэггүй энэ олон төслүүд бас бол үнэхээр одоо яг залхаж байна. Хичнээн ч олон нэгжтэй төсөл хэрэгжүүлдэг зардалж ихтэй. Ийм зүйлүүд байгаа. Тэгэхээр аль хоор баг болгоод хувийн хөвшил хийж чамжилттай хийх боломжтой зүйл дээр бол ерөөсө тэр хувийн хөвшлийн өөртөө хийг. Үнэхээр одоо төр яа харахгүй өөртөө мөнгө гаргахад төвхтэй байгаа. Гэхдээ маш хямдхан их үсвэртэй санхүүгийн хүсэр ороод ирвэл тэр хийчихээр ийм зүйлүүд байна. Тухайлбал энэ зам дэд үтсийн одоо зарим төслүүдийг бол төслөөр хийгээ явах нь бидэнд бас ашигтай ийм зүйлүүд бол бий. Тэгэхээр тэр эдийн засгийн үр өгөөжийг сайн хардаг улсын төсөв дээрээ дарамт ирэх одоо нөлөөгийн сүлээ нэлээ сайн харж байгаад энэ төслүүдийг сонгож авч явах нь нөлөө оновчтой байхаа гэж одоо таны хэлж байгаа саналтай бол одоо нэг байна. За эгийн голын усан цахилгаан станцыг бол анх одоо хиттийн зээлээр хийнэ гэж одоо хийгээд явж итэл бас одоо зогссон. Дахиад эхлүүлээ явж ийц. Дахиад одоо гадны одоо нөхцөл шалтгааны нь бол бас зогсоосон гэд ийм зүйлүүд бас тохиолдож байгаа гэдгийг бас
хэлээ. Ер нь цаашдын төслийн үр ашгийг дэвшүүлэх чиглэлээр бол нэлээд одоо засгийн газар анхаарч ажиллах хэрэгтэй. Их хурлч бас нэлээд анхаарал тавьж ажиллах хэрэгтэй гэдэг тал дээр бол санал нэг байна. Ер нь аль болох энэ зээлийг бол бага авмаар юм бэл. Бага аваад өөртөө хөрөнгө мөнгөө дайчлаад өөрийнхөө энэ эдийн засгийнхаа цар хэмжээг нэмээд эдийн засгийг хөгжүүлээд дотоодын нийтийн төгтгөнөө тэлж өөрсдийнхөө орлогоор өөрсдийнхөө мөнгөөрөө юмаа цаашдаа хийж явдаг ийм бодлогыг л цаашдаа хатуу ярьж явах учиртай гэж бодож байгаа. Тэгээд бямцагт гүшүүний хэлж байгаа олон шүмжилүүдтэй санал нэг байна. Аян дэрэгшүүн асуултаа